Улсын хэрэглэгчийн төлөө газарт ирүүлдэг өргөдөл гомдлын 63% нь орон сууцны метр квадрат, суудлын өмчлөгчийн холбооны үйл ажиллагаа толботой байдаг байна. Иргэдийн гомдлын дагуу акт тавьдагч шүүхтэр очиод ундаг тал байдаг тухай иргэд гомдлолтой байна. Энэ үдрлэгийг зорж ирсэн иргэн туяа суудлын өмчлөгчтэй холбооны тухай гомдол мэдүүлж байна. Тэрээр 5 жилийн өмнө шинэ байр авчээ. Гэтэл барилга барьсан компани нь өрн 7 цаг буюу 8 сард халаалтын мөнгө нэхэж авсан. Цахилгааны төлбөр ажхуй нэгжээр тооцож төлүүлдэг. Суудлын өмчлөгчтэй холбоогоо компани өөрөө байгуулад ашиглалтын зардлыг 60-80 мянган төгрөгөөр сар бүр нэмэгдүүлж авдаг зэргээр иргэдийг хохироосоор байгаа юм байна. Энэ тухай иргэн туяа шударга өсөлтөд иргэлэгчийн төлөө газарт өмнө нь хандсны дагуу тус байгууллаас барилгын компанид хуулийн дагуу 10 сая төгрөгийн торгууль тавьсан байна. Дээр нь бусад төрийн байгууллагуудтайгаа хамтраад шалгалт хийж иргэдийн хохирлыг барагдуулах ёстой гэсэн шийдвэр гаргасан байна. Гэтэл шүүхийн шийдвэрийг нь хэрэгсэхгүй болгожээ. Шүүхийн шийдвэр нь дандаа хэрэгсэхгүй болгодог. Хууль бус үйл ажиллагаа явуулах боломж олгож байна. Иргэн туяагийнхтай адил асуудал нэгээр тогтохгүй байгаа. Тиймээс хууль эрх зүйн орчинг боловсронгуй болгох мөн шүүхийн шийдвэр бодиттой гарч байгаа хэсэгт нь анхаарал хандуулах хэрэгтэй гэж Монгол Улсын шадар сайд хэллээ. Мэдээ шүүх бол бий даасан байгууллага ямар шийдвэр гаргах уу гэдэг нь тэр байгууллагын одоо эрх мэдлийн асуудал шүү дээ. Тэр шүүхийн шийдвэрт бид хөндлөгөөс нөлөөлж чаддгүй. А гэхдээ бас одоо ийм алдаатай шийдвэрүүд гаргадгаа гэдэг энэ ард иргэд энэ холбогдох одоо ажил хариуцж байгаа нөхдүүд ч гэсэн одоо хууль хяналтын байгууллагаас одоо их сайн анхаарч ажиллах ёстой байх гэж ойлгож Бас түгээмэл ирдэг гомдлын нэг бол орон сууцны метр квадрат дутуу байгаатай холбоотой мэдээлэл байдаг. Энэ зөрчлийг арилгуулахын тулд шударга өсөлтөд иргэлэгчийн төлөө газар барилга хутагтай хамтаа хамтран ажиллаж байгаа юм байна. Барилга хүлээн авах улсын комисс манай төлөөлөлд орсон. Энийхээ улмаас одоо хүннөө 2222 одоо хотхны эхний 9 блокийг манай төлөөлөлд орсон ажлын комисс авсан байгаа. Энийг авахтаа метр квадратыг нэг бүрчлэн хэмжсэн. Энэ кабелийн телевизүүд IP телевизүүдийн бүгдээрэнгийнхэн жигд оролтыг нь одоо хянсан ногоон талбай авч зогсоол энэ ногоон байгууламжууд стандартынхаа дагуу байна уу гэдгийг шалгасан. Энэ блок дээр бол хэрэглэгчийн эрх бол зөрчигдөхгүй. Барилга гэдэг ямыг барьж эхлэхээс шахгуулаад хүлээж авах хүртэл нь хэрэглэгчдийн төлөө одоо дуу хоолойг энэ байгууллага сонсгоод явж явах хэрэгтэй гэдэг үднээс оруулж өгч байгаа. 2010 онд өрсөлдөөний тухай бол батлагдсанаар манай улсын зах зээлд шударга өрсөлдөөнийг бий болгох томоохон дэвшил болсон гэж албаны хүмүүс дүгнэж байна. Шударга өрсөлдөөн иргэлэгчийн төлөө газар нь сүүлийн 3 жилд хэрэглэгчдийн эрхийг хамгаалах чиглэлээр нийт 1446 удаа хяналт шалгалтын ажил хийж, хууль эрх зүйн хүрээнд арга хэмжээ авчээ. Гэхдээ хууль эрх зүйн орчныг бүр илүү сайжруулах хэрэгтэй байна.